Улсын хурлын дарга ирэх юм гэж шүү дээ. Монгол улсын засаг захиргааны нутгийн дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийг шинчлэн хуулийн хинчилсэн найруулгын төслийг улсын хурлын гишүүнд огтгсөрөн Нямбаатар, Бямбатсогт, Мөнхоргил, Үндэ Жанцсан, Баатар Билэг, Амар Зая, Гамболд, Батзанд нарын гишүүд болсруулан хууль тогтоомжийн тухай хуулийн шаардлагыг хангаан 2020 оны 4-р сарын 22-ны өдөр улсын хурал дөрвөн мэдвэрсэн билээ. 1992 онд батлагдсан шинэ үндсэн хуулийн үзэл санааны дагуу Монгол улсын засаг захиргааны нутгийн дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийг 1992 онд анхлан баталж 2007 онд шинчлэн найруулан батлан мөрдөж хэрэгжүүлэн ажиллаж байна. Монгол улсын их хурлаас 2019 оны 11-р сарын 14-нд баталсан Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт нь Монгол улсын засаг захиргааны нутгийн дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийг шинчлэн найруулах үндэслэл болсон юм а. Монгол улсын засаг захиргааны нутгийн дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль нь органик хууль бөгөөд органик хуульд хамаарах бөгөөд үндсэн хуулийн үзэл санаа, зүйл заалтыг гүнзгийрүүлэх, түүнд орсон нэр тэмээг хэрэглэх, үндсэн хуульд нийцүүлэг гарах хэмжээ авсан бөгөөд хуулийн төсөл нь 6 бүлэг, 3 дэд бүлэг, 381 зүйлээс бүрдэж байна. Монгол улсын засаг захиргааны нутгийн дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн шинжилэл онцлогийг дараах байдлаар тодорхойлж байна. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт нийцүүлэн засаг захиргааны нутгийн дэвсгэрийн нэгжийг өөрчлөх зарчмыг шинээр тусгаж нэгж байгуулахад харгалзах үзүүлэлтүүдийг тодорхойлж нэгжийг өөрчлөхийг засгийн газрын саналаар иргэдийн санал авах ажлыг орон нутгийн иргэдийнлэгчдийн хурлын зохион байгуулахад тусгаж зохицуулалтыг өмнөх хуулиудаас наривчлан авч үзлээ. Үндсэн хуулийн үзэл санааны дагуу нутгийн удирдлагыг хөгжүүлэх асуудлын хүрээнд орон нутгийн чиг үүргийг нэгж тус бүрээ тодорхойлох, төрөөс орон нутгийн удирдлагыг шилжүүлэх, шилжүүлж үйл болох чагсалтыг шинээр тусгаж, чиг үүргийг аль болох иргэдэд ойр нэгжид хуваарлан санхүүжилтийн асуудлыг хамтдан шийдвэрлэх зарчим баримтлалаа. Иргэдийнлэгчдийн хурлыг улс төр зангид байлгах, иргэдийнлэгчдийн хурл төлөөлөгчдийн хариуцлагатай болгох, нийслэлийн иргэдийнлэгчдийн хурлыг дүүргэн иргэдийнлэгчдийн хурлаа сонгож байгуулах, иргэдийн тулгымцсан асуудлыг шийдвэрлүүлэх, санаачлаг ирэх, орон нутгийн санал асуулга явуулах зэрэг зохицуулалтуудыг шинээр тусгаж өглөө. Орон нутгийн хөгжилд эдийн засаг санхүүгийн үндэс чухал үүрэгтэй бөгөөд энэ хүрээнд орон нутгийн орлогыг нэмэгдүүлж, төсвийн бие даасан байдлыг хангах, татварын баз хүрээг өргөтгөх, орон нутгийн санаачлаг оролцоог нэмэгдүүлэх, орон нутгийн өмчийн удирдлагыг хэрэгжүүлэх зарчмыг тодорхойлж өглөө. Засаг дарагт нэр дэвшүүлэх, түүнийг хоцорлох үндэслэлч урмыг үндсэн хуульд нийцүүлэн томилох гэсэн агуулгаар гүнзгийрүүлэн зохицуулж, төрийн бодлого хууль тогтоомжийн биелэлтийн талаарх засаг дараг, дээд шатны засаг дараг ерөнхий сайдын өмнө хариуцлага хүлээж авахар тусглаа. Орон нутгийн хурал засаг дарагын бүрэн эрхийг энэ хуулиар аль болох ерөнхийлэн заах, салбарын буюу тусгаарсан хуулиар бус бүрэн эрхийг тодорхойлох зарчим баримтласан бөгөөд нэгж тус бүрийн бүрэн эрхийг давхардуулахгүй байх, нэг асуудлаар өөр төвшинний байгууллаг бүрэн эрх эдлэх боломжийг багасгах үндэс суурийг тавилаа. Засаг захиргаа нутгийн дэвсгэрийн нэгж дэх хот тосгоныг өөрийн удирдлагын хүрээнд эдийн засаг нийгэм аж ахуйн асуудлыг төлхөө шийдвэрлэх, орон нутгийн корпорац хэлбэртэй байх, хот тосгонд засаг захиргаа нутгийн дэвсгэрийн чиг үүргийг шилжүүлэх суур зарчмыг энэ хуулиар тогтоохоор тусглаа. Улсын хурлын эрхэм гишүүдээ, Монгол улсын засаг захиргаа нутгийн дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хувьд хэлцэн шийдвэрлэж өгөхөйг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.